Хуулийн төслийг хэлэлцэх байсан гэж сүрг хүчний зүгээс мэдэгдэж байгаа. Харин эрх хүрэгч нам энэ хуулийг батлахыг яарвчлахгүй байгаа юм. За эрх намын чуулганаар хэлэлцэх нь тодорхой болоод байгаа. Сонгуулийн хуулийг ажлын хэсгийн боловсрол дуусан мэдээлэл өгч байгаа. За өмнөх сонгуулийн хуулийг бодвол хэд хэдэн өөрчлөлт хуулийн төсөлд тусгаж өгсөн байна. Эрх 2016 оны сонгуулийг ямар хуулиар явуулах ерөнхий дур зураг гарсан байна. Тодруулбал ажлын хэсгийнхэн сонгуулийн хуулийн төслийг боловсруулж дуусчээ. Гэхдээ хоёр асуудал ажлын хэсгийн төвшөнд шийдэгдэж амжаагүй байгаа юм байна. Тухайлбал захим сурталчилгааг хэрхэн яаж зохицуулах асуудал шийдэлд хүрээг байна. Сошиал ертөнц хөгжсөн энэ үед нэр дэвшигчдэд нөлөөлөх, тэдний гүтгэх, мэдээлэл цензуургүй засагдах асуудал сөхөгдөж байгаа юм. Тиймээс захим сурталчилгааг хэрхэн явуулж болох судалгааг улсын хурлын гишүүн Дэмбрэл Батгуунаар ахалж хийж байгаа юм байна. Харин шийдэгдээгүй байгаа дараагийн нэг асуудал бол улсын хурл болон орон нутгийн сонгуулийг хамтдаа нэг өдөр явуулах уу гэдэг асуудал үлдсэн байна. Хэрвээ энэ асуудалд ажлын хэсэг шийдэлд хүрч чадахгүй бол улсын хурлаар санал хураах замаар шийдэхэр болжээ. Харин сонгуулийн бусад асуудал зарчмын хувьд дэмжигдсэн байна. Бусад үндсэн асуудлууд маань ажлын хэсэгтэр шийдэгдсэн. За энэ дээр улсын хурлын сонгуулийг бол 48 тойргоос 1-1 мандаттай гар сонгоё. За үлдчихэж байгаа 28 хүнийг бол бүсчлээд тухайлбал одоо 5 бүсээс 5-аас 8 хүнийг тэр тухайн бүс нутгаас намын нэрийн чиг сатар гаргаж ирнэ. Гэхдээ цанлын уудсан дээр энэ нэр дэвшигчдийн маань нэрс байна. Тэгэхээр сонгогч бол нэг хоёр санал өгнө. За нэг санал нь бол тухайн тойргоо сонго нэр дэвшиж байгаа нэр дэвшигчдийн дундаас нэг хүнийг нь сонгож гэсэн хүнийг сонгоод нөгөө санал нь бол багц санал байх болно. Тэр нь бол тухайн одоо тойргоос тэр бүс нутгаас нэр дэвшиж байгаа тэр намын нэр дээр нэр дэвшиж байгаа хүмүүсэнд 5 хүн байх юм бол 5 хүнд нь дэмжиж саналаа өгсөн тийм багц санал байх юм. Өмнөх сонгуулийг бодвол хэд хэдэн өөрчлөлт орж байгааг ажлын хэсгийн ахлагч Бурмаа хэлж байна. Тодруулбал сонгогчид намын жагсаалтаар нэр дэвшиж байгаа хүний нэрийг харж болох заалт оруулжээ. За өмнөх сонгуулиар жагсаалтаар хэн нэр дэвшиж байгаа нь тодорхой бос намын нэрийг сонгогчид дугуулсан. За харин энэ удаа сонгогчид жагсаалтын гишүүдтэй танилцах боломж олдох нэ. Өөр нэг өөрчлөлт нь орон нутгийн сонгуульд намын жагсаалтаар нэр дэвших асуудлыг хассан байна. Өөрөөр хэлбэл намын нэрээр орон нутгийн сонгуульд өрсөлдөхгүй хүн төс бүрийг сонгогчид дугуулна гэсэн үг юм аа. Тэр энд бол зөвхөн хүний сонгодог буюу одоо хүн одоо тухайн хүний нэрийн өмнөх одоо тоог бол дугуулах санал өгөх хэлбэрээр ингээ явагдана. За улс төрийн намууд нэр дэвшүүлж болно. Бидаа нэр дэвшүүлж болно гэсэн энэ зохицуулт бол орон нутгийн сонгуульд байгаа. Ерөнхийлөгчийн сонгуулийн хуулинд бол өөрчлөлт ороогүй. За сонгуулийн сурталчилгааны цаг хугацаанд өөрчлөлт ороогүй. За сонгуулийн санхүүжилт дээр аль болохоор сонгуулийн зардал бага байхаар зохицуулт хийсэн. Мөнгөний хүчин зүйлийг бага байлгахаар хамгийн одоо бага хэмжээнд байлгах хуудасаар ингэ зохицуулт хийж байгаа. Харин хамгийн их хил ам дагуулдаг асуудал бол сонгуулийн санхүүжилт болон маргаан байдаг. Энэ удаагийн сонгуулийн хуулинд мөнгөтэй хин нэг нэр дэвшдэг гэсэн ойлголтыг байхгүй болгохоор ажиллаж байгаа гэж байна. Мөн аль болох бага зардлаар сонгууль явуулахар тусгажээ. Харин сонгуулийн маргаан 2 жил дамжиж явагддаг, шийдэгдэхгүй хитрхи сунжирдаг. Тэгвэл энэ удаагийн хуулийн төсөлд 60 оны дотор сонгуулийн маргааныг шийдэх зохицуулалт орсон байна.